Манай компани нь 2017 оны 4-р сард албан ёсоор байгуулагдсан бөгөөд одоогийн байдлаар нийт 9 ажилтантай үйл ажиллагаагаа явуулж байна. Дотоодын 100% хөрөнгө оруулалттай үндэсний үйлдвэрлэгч отгон компаниудын нэг юм. Тус бүтээгдэхүүн нь үхрийн сүү болон өндөгнөөс үйлдвэрийн аргаар гаргаж авсан уураг юм. Нэмэлтээр зөгийн бал болон шингэн крем, ваниль, Японы алдарт ногоон цайг оруулж өгсөн бөгөөд гэр бүлийн бүх гишүүдэд зориулсан амттай юм. Өглөөний хоол болон өдрийн алчин үед десерт буюу амттанаар хэрэглэхэд зориулагдан савлагдсан. Хадгалах хугацааны хувьд 5-аас 8 хэмд 5 хоног хадгалах бөгөөд химийн бодисын агууламжгүй цэвэр 100% органик бүтээгдэхүүн юм. Ваниль ба ногоон цайг оруулж өгснөөрөө амт болон бүтээгдэхүүний хүний биед үзүүлэх ач тусыг ч мөн нэмэгдүүлж байгаа билээ. Үйлдвэрийн аргаар Япон технологиор уг бүтээгдэхүүнийг гаргаж авснараа жилд ганц удаа идэх боломжтой байсан уургийг өдөр бүр идэж хэрэглэх боломжтой болж байгаа билээ. Тус уургийг өдөр бүр идснээрээ хүний биед мөн цаашилбал бидний гэр бүлийн гишүүдэд асар их ач тустай юм. Уураг маань өөрөө маш олон амин дэмийг агуулж байдаг. Мөн ногоон цай ч адил та бидний хэзээний хэрэглээ болсон бүтээгдэхүүн юм. Уураг өөрөө хоол тэжээл хасах буюу жин хасах үед хүний биеийн булчингийн эсүүдийг тэжээн хадгалах, хүний биеийн шаардлагатай гормоны түвшинг бий болгож хадгалах, нүүрс ус дутагдлын үед энергийн эх үүсвэр болж байдаг байна. Харин ногоон цай нь зүрх судасны өвчнөөс сэргийлэх, биеийн дархлааг сайжруулах, хорт хавдраас сэргийлэх, тархины үйл ажиллагаа, нойргүйдэл зэргээс сэргийлж байдаг ба мөн цусан дахь холестерины хэмжээг бууруулж байдаг ач тустай бүтээгдэхүүн юм. Эдгээр бүтээгдэхүүний хоршил нь бидний үйлдвэрлэж буй коллагентой уураг буюу ногоон цайтай уураг юм а.